Ховд аймгийн Жаргалан цумын цамгаараа багийн нутагт 2015 оны 12 дугаар сарын 28-наас 29 шилжих шүүн хүн амьны ноцтой хэрэг гарчээ. Тодруулах юм бол шижигтэн чин зөрөг гэх этгээд 23 настай оюутан хүүгийн шанаа руу хайчаар бүлж зэрлэгэр амь насыг нь хөнөөсөн хэрэг гарсан байна. Одоо хэрэг мөрдөн байцаалтын шатанд явж байгаа бөгөөд шижигтэн чин зөрөг сэтгцийн өвчтөө гэсэн оношт огтхолон хэрэгээс мултрах зорилготой байгаа талаар ар гэрхэн нь ард түмний төлөлд хандлаа. Хэрэг гарах үед Ховд их сургуулийн оюутан залуу оюутан найзуудынхаа түрээсэлдэг байр нь зочилж өтсөн ч чимээ гаргалаа гэсэн шалтгаанаар шижигтэн оюутан залуугийн шанаа тус газар нь хайчаар бүлж онц хэрцгий аргаар амь насыг нь бүрлэгсэн байна. Харин хэрэгтэн тухайн үедээ хэргийн газрын иргэн тойрны цэвэрлэн мөн гэмт хэрэг үйлцэн зэвсэг болох хайчаа хүртэл нуучихсан байжээ. Гэвч хууль хяналтынх нь байцаагдаж эхлэх үедээ хэргээ хүлээн зөвшөөрч хөдөлшгүй баримтаар хүний амьнаас хохироосон үйлдэл нь тогтоогджээ. Тэгэл чин зэрэг орж ирэл уурлал янз янзын билээ. Тэгэхээр би айгаад жорлонгийн ороод жорлонгоо төгжөөс суудсан. Тэгэл гараад ирсэн чинь тэр чин зөргийн өрөөнөөс кордор хүртэл бүтөөц ус олцсон байсан гэж байгаа. Тэгэл гээд гисэн чинь тэгэл бүтөөц ус олцсон байсан тэгсэн чинь тэр миний хүүг гадаа гаргаад саа төрчихсэн. Тана энэ байрны чин зөрийг байрны эзэн чин зөрийг намайг ингээ хайчилчихлаа шүү гэж хэлээ. Тэгэл миний хүү ухаалтсан. Тэгэл байхгүй. Тэгэл яа дэ сандрал нөгөө оюутнууд чинь 03 мууруу дуудаад эмнэлэг дээр миний хүүг аваачсан. Тэгсэн чинь чин зөрийг болохоор тэрний ард тэр тэргийнхаа уул мөрийг одоо ингээд арилгаад тэр хайчаа миний хүүгийн энэ шанаа руу бүлсэн хайчаа хоёр чоочтой хаалгыг онгоолгоод одоо бүр чааш нь гаргаад бүр хаалгаа чаашаа бүр гадагш гаргаад тэгээ нөгөө цонхны татсан байгаа шээ усны хаялганы одоо гадна талын тэрийг сөхж байгаа доогор нууцсан байгаа тэр хайчаа. Тэгээд орж ирээд таавчгаа угаагаад тэр миний хүүгийн тэр цус нөөжийг бүгдийг цэвүүлээд бүр тэгээд янзлцсан байгаа. Тэр ч одоо ирүүлхэн байгаа зүтэй. Хэргийг Ховд аймгийн цагдаагийн хилцээс шалгаж байгаа бөгөөд одоогор хууль хяналтын байгууллагын зүгээс оюутан залууг сิจгтэн итгээд болох чин зөрг хөнөөсөн байтал гэр бүл болоод ар гэрийнхэн сэтгцийн өвчтөө хэрэг хүлээх чадваргүй гэх үндэслэлээр хэргийг хаахаар санаархаж байгаа талаар талигач ээж хэлж байгаа юм аа. Мөн талигач ээж хэлж байгаагаар өнөөдөр сэтгцийн өвчтөө хэмээн худал дүгнэл гаргуулчаад байгаа чин зөрг нь өмнө нь хоёр ихтэй сургалт өгссөн хуульч мэрэгжилтэд дээд боловсралтай гэр бүл төлөөлөлтийн магистр хүн байгаа гэдгийг хэлж байгаа юм аа. Хуульчин сонгон шалгуулалтанд 3 чуудад тэнцсэн 2001 онд жолооны курс төгсөж зүгээр л жолоо барьж явсан хүн гинт өнөөдөр сэтгцийн өвчтөө болж хуурч байгаа нь яа харахгүй цаанаа ашиг сонирхлын зөрчил нуугдж байгаа гэдгийг хэлж байгаа юм аа. Одоо энэ чин зөргийн чи ээж нь алтан цэцэг гэдээ бас эмч хүн байхгүй юу? Нэм гэрэлгээд бас их чинь эмч эдний хувийн эмчлэгтэй. Тэгээ баданч гэдэг хүн наттай хамт ажиллаж байсан бүр сэтгэл мэдрэлийн манай Ховд аймгийн сэтгэл мэдрэлийн диспансерт ажиллаж байсан. Би ч бас тэнд хамт ажиллаж байсан. Тэр алтан цэцэгтэйч би бас хамт ажиллаж байсан. Аа тэгсэн чинь тэр алтан юу баданч нь одоо энэ Улаанбаатар хотын энэ одын шар хадны эмнэлэгт насараа юу манай Ховдоос ирээд энд одоо 7-8 жил тэрнээс ч илүү яг энэ шүүх тогтоохын одоо энэ чиглэлээр болохоор 7-8 жил ажилласан. Яа тэгж байгаа тэтгэвртэй гарсан. Тэрнээс өмнө энэ улсуудтай бас ажиллаж байсан шүү дээ хүн чинь. Тэгээд тэтгэвртэй гарсан байгаа. Тэгээд алтан цэцгийн яг төрсэн их чинь. Тэгээд их чинь бас яг хардаад байгаа аахгүй юу? Итэр цоо ирэл хүнийг тэр их чимэгчийнх нь нөлөө олсон байж болчихгүй л гэж би бодож байгаа. Би одоо тэр яг тэр тухайн хэрэг гараад ингээд явж яах хүйтэн би юугаар өмгөөлөгчөөрөө дамжуулаад за энэ хүний юу баданжуугийн нөлөө орж болцшихгүй юу гэж болцшихгүй байж магадгүй шүү гэж би бас уламжилж байсан тэр одоо хац хэрэгт байгаа ойлгүй ийм л юм болсон байхгүй мэдв. Тэгэл ээж нь болохоор миний хүүгийн буйны нэг өнгөрөөд нэг хоёр хоног миний хүүг оршуулдаг байхад ирээд за миний хүү хайч шаасан үнэн шүү. Харин үхэл тэр тарих толгойн гимтэйч үхэл хөргсөн бид нар хариуцахгүй шүү гэж байгаа. Тэр ч одоо юу гэсэн үг вэ? Тэгэл болохоор юу нь болохоор цагдаагийнхан болохоор за үхэл хөргсөн шалтгаан болохоор тэр шүү гэмдгийн мэдгийг болохоор хайч ил гэж байгаа. Тэр чинь хайч ил байгаа. Бүр тарихын ингээд ингээд цоо ингээд миний хүүг яагаад алдсан байгаа юм чи. Тэр чинь үхэл хөргсөн л байгаа ч гэдэг миний хүү. Тэг чигэд удаан цай одоо ингээд энэ юм чинь хэрэг хариуцах чадваргүй улаан цам ингээд хэрэгэн хариуцсан. Аа тэгээд энэ наач чинь бүр хоёр дээд сургууль төгссөн. Магистр гэр бүл тусаадаж магистр хамгаалсан. Хуулийн чиглэлээр хоёр дээд сургууль энэ шихи утга дээд сургууль эрдэм дээд сургууль жолооны өмнөлтөд машин барьж байсан. Тэгээд байрыг хариуцаад ажилуулж байсан. Ингээд цоо ирүүлхэн байгаа ч тэгж явах чинь энэ эмч нар яа хараа тэгдэ. Хэрэг даах чадваргүй одоо энэ баяж тийм нэлээд ингээд гаргацсан байгаа шүү дээ. Хүүгийнх нь ажил явдлыг хийгээд сууж байхад сэжигтний ээж нь хүртэл танаа хүүхдийг манаа хүүхэд алаагүй хайчаар бүлсэн үнэн гэхдээ амь насыгд нь хохирол учруулаагүй гэхүүгээр
дарамталж байжээ. Энэ хэргийн үнэн мөнийг олохын төлөө талигаачи ээж нь 1500 км газраас Малаа заран Улаанбаатар хотод иржээ. Монгол улсын ерөнхийлөгч илбэгдэрч болоод хууль зүйн сайд дурлаж жив. Улсын хурлын өргөтлийн байнгын орооны дарга Батсандан шадар сайд Оюун Баатар нарт хандчээ. Эхний дүгнэлт хийсэн эмч нарыг сольж өөр шин баг томилон үнэн зөв бодтой дүгнэлт хийхийг хүсэж байна гэдгээ тэрээр дуулгаж байгаа юм а. Ийм нэгэн ноцтой хэрэг Ховдой аймагт гарсан байна. Харамсалтай шижигтэн танил талаа ашиглан цоо ирүүл байж худал мэдээлэл өг шин карт нээлгэн сэтгцэн өвчтөн мэтэр өөрийгөө ярьж мэдүүлгийг өгч байгаа гинэ. Мөн өөр нэгэн их сурвалжийн өгч байгаа мэдээллээр сэжигтний гэрийнхэн хүүгээ ялаа чөлөөлүүлэхийн тулд ихийнхэн хэмжээний мөнгө зээл авсан гэх мэдээлэл байгаа юм а. Хохирогчийн ар гэрийнхний хэлж байгаагаар 2 дэх сургууль төгссөн гэр бүл судлалын магистр хүн сэтгцэн өвчтөй байж болох уу гэдгийг яа харахгүй олонний анхаарлыг татах асуудал юм а. Талигач ээжийн хувьд Монгол улсын ерөнхийлөгчөөс авахулаад хууль шүүхийн байгууллагад хүртэл хандаад байгаа юм. Түүний чинь хүссэн сэжигтэн чин зөригийн нахацэгч Бадамжамтай хамт ажиллаж байсан шар адны эмнэлгийн эмчилгээ эрхэлсэн орлогч дарга ганч болон их эмчилгээ ухаан насан цэнгэл нараас өөр хүнийг томилж хууль дурмын дагуу зөв дүгнэлт гаргаасаа хэмээн хүсэж байгаа гэдгээ илэрхийлсэн юм а. Бид энэ хэргийн талаар үзэгч та бүхэнд эргэн мэдээлэх болно. Ард түмний тойрд уян мэдээлэл.